За, шинэ өглөөний мэндийг дахин хүргэе. Улаанбаатар хотод 8 цаг 12 минут болж байна. Өнөөдөр 2025 оны 9 сарын 25-ны пүрэв гараг. За, тэгээд дэлхийд худлаа ярих гэж байна. Та мэдлэг гэж мэнэнгийн тал уриатай та мэдэхүй нэвтрүүлэг эхэлж байна. Нэвтрүүлгийг хөтлөгч Од Эрдэнэ Ундрах, найруулагч Эрдэнэ Мөнх танд продюсер Бат хоёр бас хүргэж байгаа шүү. Баярлалаа. Баярлалаа. Өглөөний мэнд. За, өглөөний мэнд. Энд нөгөө нэг суухгүй удахаар айгу төсөөрдөг юм байна. Тэгэн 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 юм. За, өнөөдөр та мэдэхүй нэвтрүүлэг маань Монгол гэсэн сэдвээр явна. Монгол те. Гадагшаа гарахгүй дотроосоо бол ёстой юу ч асууж магадгүй шүү. Ёстой юу ч асууж магадгүй. Уламжлал, муламжлал одоо те юу байдгийн зохиол, мохиол ёстой юу ч хийж магадгүй шүү манайхаан. Сэтгэл санааны бэлтгэлтэй байгаарай манайхаан. 77 77 38 83 77 77 88 30 дугаар дээр эхний сонсогчийг авч гинэ. Өглөөний мэнд. Өглөөний мэнд ээ инх болдоо. Өглөөний мэнд ээ. Сайхан амарсан уу? Сайхан сайхан амарлаа. За, амжилт хүсье. За, баярлалаа. Туулай жил юуг бэлэгддэг вэ? <laughs> За, туулай жил одоо юу бэлэгддэг юм бол оо? Туулай чинь өөрөө ер нь ямархан амьтан билээ? Хурдан амьтан шүү дээ, тий. Жижиг хурдан, тэгээд айгүй өсөж үрждэг амьтан тий. Тий, өсөж үрждэг хөөрхөн амьтан. Гэхдээ нөгөө нэг жилийн бэлгэдлээр нь ярих юм бол нөгөө жилийн өнгө мөнгө авчирдаг нийтлэг нэг юм байдаг шүү. Тийм. Миний тэрүүгээр тийм. Аа. Тэгэхээр тэгээд бодсон дээр байхаа. Бусдаар хурднаар нь бол бодож модоод хэрэггүй байх уу? За, одоо юу бэлэгддэг юм бол оо? Таагаал үзээ л дээ. Бууд. За, таагаал үзээ дээ тий. Одоо туулай чинь хөөрхөн хөөрхөн байх хөөрхөн байхыг бэлэгддэг. Хөөрхөн амьтан за тэгээд одоо хөөрхөн зөөлөн амьтан шүү дээ. Тэгэхээр одоо юу авчирдаг юм лээ тий. Аха. Яг хөө зөв л яваад байна. За, бууд юу яа дөө. Аа, юу гэдгийг нөгөө нэг тэр тухайн жил зөөлөн тайван байх майхыг л бэлэг. Оо ямар гоё. Хөөсөр хагаад олоод ирлээ. Цог золбоо дөлгөөн сайхан байхыг бэлэгддэг гэнэ. Тайван. Аа, за, цог золбоо. Тий. Монгол улсын төрийн далбааны өдөр чинь хэзээ болдог билээ? Үү, төрийн далбааны өдөр чи юу лээ? Яг наадмын өмнө болоод байдаг. Аа. 10 11 сар биш. 10 10 чинь болохоор яадаг билээ? 11-ээс чинь наадмын амралт чинь хэзээ нь эхэлдэг билээ? За, мэдэхгүй. Яг наадмын урд өдөр ч илүү, тэрний урд өдөр илүү далбааны өдөр болоод. Би худлаа санаад байна. За, одоо нэг юм авъя. Яг л тооцны аав тий. За, өдөр юм чинь одоо. Тийм тий. За, 9 үү 10 уу харин. Мэдэхгүй. Худлаа хүнээс юм авчих. Үг онох. За. Боди боди 9 гээл хэлчих. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. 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 Хурдан таслахгүй бол юмыг аждаггүй. Хойноос нь нөхөөд өгчээ. Тий. Дараагийн сонсогч өглөөний өө тасарчлаа. Бас жоохон тэгнэ тэг эргэлзнэ ийм юм дээр чинь. Да, ийм эргэлзэж мэргэлзэж байгаа чи их гоё санагддаг. Муухай хөө. Их сайн хүн бол биш байгаад байгаа тий. Тийм. 77 77 38 83 77 77 88 30 дугаар дээр та орж ирнэ. Дараагийн сонсогч. Өглөөний мэнд. Өглөөний мэнд Тимур. Өглөөний мэнд ээ. Аа, туулай чинь юу 61 эхлэл биш үү? Би нөгөө жилийн бэлэгдлээр нь ярьсан юм уу? Тэгээ тэр асуулт дууссан. Аа. Дараагийнх нь асуулт нь Монгол улсын төрийн далбааны өдөр хэзээ болдог вэ? Төрийн далбааны өдөр 7 сарын 9 чинь Монгол дээлний өдөр, 7 сарын 10 нь Монгол далбааны өдөр болов уу? Зөв юм байна. Маш зөв. Еснөөр нь аваад таслах би сая. Маш зөв. Сайн байна. За, Чингисийн хөрөгтэй шинэ мөнгөн тэмдэгт хэдэн онд гүйлгээ нь гарсан бай Чингис хааны хөрөгтэй? 500 төгрөгөөр эхэлсэн. За, хэдэн он бай? 1200 за гараа. За, за ардчилал гарлаа. Ардчилал гарангуутаа янз бүрийн шинэчлэлүүд хийгээд эхэлж байна. Тэгэнгүүтээ яах вэ? 30 Мөнгөн тэмдэгтээ хэзээ шинэчилсэн юм бол оо? Худлаа. 32 жил юм уу? 32 өө тоон дом уу шууд 32 жилийн өмнө гэхээр чинь зөв л зөв штэ. Тий. Тий. 93. Тий, яг 1993 он. Ямар сайн авч чинь тий. Тийм байна. Тий, 93. Юугаар та 32-ыг баримжаалч юу? Охиноороо. Аа. Мундаг сайн байна, сайн байна. За Тийм байна, тэгвэл тийм байна, тийм байна. Шээзги гэж юу вэ? Шээзги гэж арга шээзгийний шээзги. Маш зөв шүү, маш зөв. Баярлалаа. Ингээ ялагч болчих тий. Болцоо. За баяр хүргэе. За, баяртай Өдрийн ажилд амжилт. Өдрийн ажилд амжилт. За баярлалаа. Өө гоё. Гоё гоё. Тийм. Хүүхдүүдээр баримжаалвал ер нь яг болдог тий. Насаар нь манай охин төрсөн жил, манай хүүхэд төрсөн жил гэж сууж явах юм биш тий. Тийм ээ, тэр айгүй зөв санаа. Маш зөв, маш зөв. 77 77 38 83 77 77 88 30 гээд утасны дугаар байгаа. Дараагийн сонсогчийг авъя. Өглөөний мэнд. 80 30 гээд утасны дугаар байгаа. Дараагийн сонсогчийг авъя. Манай уу? Сайн. Сайн уу? Радио радио. Тий, радио унтраагаарай. Давхар сонсогдоод байна. За. За, хэн билээ? Болор Чимэг байна. Амжилт хүсье. Болор Чимэг. Шээзги гэж шээзги асуучлаа лээ. Монголын хамгийн урт мөсөн голын нэр нь юу билээ? Мөсөн гол. Хамгийн урт гол чинь Орхон гол. Мөсөн гол шүү. Мөсөн гол гэж байгаа. Мөсөн гол. Тийм, тэгэхээр одоо нөгөө юу тал руугаа л байх гэдэг нь бас л. Айгүй хүйтэн газар байх. Өндөр уул харахадтай те, мөнх цастай энэ тэр гэл тийм тал руу л байх. Болно одоо болно. Ховд гол юм билүү? За, биш баярлалаа. баярлалаа. Сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Өдрийн ажил нь амжилт. За. За, дараагийн сонсогчийг авчихъя шүү. Өглөөний мэнд. Байна уу, өглөөний мэнд, Сүхбаатар байна. За, өглөөний мэнд. За, өглөөний мэнд. Сүхбаатараа Монголын хамгийн урт мөсөн голын нэр нь юу билээ? Одоо Монголын мөсөн гол гэхээр ганц л гол мэднэ шүү дээ. Потанины мөсөн гол. Тийм. Бидний мэддэг ганц гол яг зөв. Тийм. 20 км урт гэнэ. Оо, 20 км урт. Тэгж байна. За. Мөс урт юм байх даа. За, Богд хаантай Монгол улсын ерөнхий сайд нь хэн байсан бэ? Богд хаант Монгол улсын ерөнхий сайд. Аа. Ерөнхий сайд Богд хаан байхад Бодооч болохоор ардын хувьсгалын сайд байсан шүү дээ. Тийм, тийм. Богд хаант Монгол улсын ерөнхий сайд. Тэгэхээр арай өмнөх байх гэдэг тий. Намнас сүрэн мөн билүү? Ээ мөн. Ямар гоё. Сайн уу хаан Намнас сүрэн. Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах вэ? За, тэгвэл нөгөө нэг хүүхдийн нэг хөөрхөн хонхот хүүхэлдэй гэдэг нэг дуу байдаг даа. Хонхот хүүхэлдэй дуугаа дуулаа. Хоёрдугаар бадаг хүртэл. Хоёр тийшээ найган ганхнаа. Бүм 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 жигнөөхээ. Жин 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 жигнэхээ. Бум бум бум. Аа яа. Хоёрдугаар адаг, хоёрдугаар адаг. Хоёрдугаар адгийн эхний Хоёрдугаар адаг. Баласаа. Мөн. Саяных чинь юу яачих юм шиг юм уу? Нэгдүгээр адаг гэсэн байгаа үстэй хонхот. Хоёр тийш найган ганхлаа. А тийм үү. Тий, одоо хоёрдугаар мөр гэж шүү дээ. Аа тий, мөр гэж шүү дээ. Нэг одгийн дуулсан шүү дээ. Хариулцсан, хариулцсан мөн мөн. Болцсон болцсон яг болцсон. Өглөөг өстой гоё эхлүүлж өглөө. Баярлалаа. Өдрийн ажил. За. Ялагч болцсон тий. Баярлалаа. Уучлаарай. Хөөрхий юу яагаад таслаа ичлээ. Манай мундгууд байна байна. Ингэнэ дүү нэг манай охин төрсөн чинь шинэ 500-ыг үлгэнт нь хавчуулж өгч байсан гэнэ тэр үед гарч ирсэн юм шиг. Тийм байх. Сонин байсан байх тий. Чингис хааны зурагтай мөнгө. Тийм байна, тийм байна, тийм байна. Өглөөний мэнд. Өглөөний мэнд нэрвэ. Ямар нэр мэнд хүсье. За. Эгчээ Бурхандын хөндийд нэг хот байдаг юм байна. Монголын. Ямар хот вэ? Нэр нь юу вэ? Бурхандын хөндий хаана? Хөндий. Аа. За, алтан түвштэй андуурваа. Бахан хөндий дээр андуурах. Аа за. Бурхандын хөндий чинь Дархан юм уу? Оо. Зөв. Маш сайн байна. Газар шороо гээд роман байдаг штэ. Энэ романд гардаг Баян Данжаадын нэр нь хэн бэ? Газар шороо. Газар шороо чинь маам их те. Мэдэхгүй. Тийм баг. Юу лээ? Үгүй лүү? Маам их. Нэг өдөр ороод ирнэ штэ тий. Бас тийм те. А мартаарай. Сонсч юм аа. Юу ч санахгүй байна өө. Байхгүй юу? Өнгөрүүлээрэй. За, баярлалаа. Өдрийн ажилд амжилт өгчээ. За. Баярлалаа. За. Тийм. Яг сонсоод тэгээ мартчихдаг юм дөө манай. Тийм ээ. Би ч өөрөө мартд юм дөө. 77 77 38 83 77 77 88 30 дугаар дээр тантай холбогдож байгаа Монгол гэсэн асуултууд байгаа шүү. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Сайхан амарсан уу хэн бэ? Өглөөний мэнд. Сайхан амарсан. Хэн билээ? Пүүжээ өрөө. Пүүжээ амжилт. Пүүжээ газар шороо романд гардаг баян за хочин юу юм тэгвэл? Байхгүй за амаа Даш даш даш. Тийм ээ, зөв Бээжин даш. Аа. Амаа бузарлах гэж юу гэсэн утгатай хэлц үг вэ? Амаа бузарлах Тийм. А одоо хүнээс одоо юм асуугаад одоо юу гэдэг юм бэ нэг гуйлга асуугаад тэгээ нөгөө хүн өгөхгүй болохоор зэрэг Яг үнэн. Амаа бузарлах гэдэг. Тийм ээ. Юм гуйгаад тэр нь биелэхгүй те. Өгөхгүй. Яг зөв. Амаа бузарлаад яа тийм гэж идэх те. Тийм. За, Тунгалаг Тамир киног хэний зохиолоос сэдэвлэн бүтээсэн бэ? Лототомбой. Асуулт авсан шүү. Энэ хоёрын байрыг солилцсон. Ингээ болцсон уу? Болцсон. Яг ч болцсон. Сайн байлаа. Баярлалаа. Баярлалаа. Өдрийн ажилд амжилт. Баярлалаа. Анхудаа холбогдоцгаая. Оо мундаг. Зөндөө холбогдоорой, баярлалаа. За. Оо тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах вэ? Дараагийнх нь. Гэхдээ эхний асуултанд бол сайн хариулсан шүү дээ. Эхний асуулт бол бас ер нь их бодохоор асуулт шүү. Яг дөрүүдийнхаа нэрийг бол ялчгүй мартчихдаг юм аа. Тийм болохоор хэцүү асуултан дээр байгаа байхгүй. Тий. <laughs> Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Сайхан Батхүү. Өглөөний мэнд. Сайхан амарлаа, сайхан амарсан уу? Уу. Аа сайхан. За, Алангоо эхийн эцэг нь Хорилордай. Мэргэн байгаа шүү дээ, тий. Мэргэн. тий. Ямар түмдийн ноён байсан бэ? 20 түмдийн. Ээ зөв. Хорилордай мэргэн чи 20 түмдийн ноён. За дахиад би газар шороо асууя. Газар шороо романд аль нутгийнхны тухай гардаг вэ? Одоогийн Сүхбаатар аймгийн Дарган. Ээ зөв. Ямар мундаг. 1911-ээс 24 онд буюу одоо яг Монгол Богд хаантай Монгол Богд хаант улсын үед манай төрийн дуулал ямар нэртэй байсан бэ? Аа. Чинь өстө бодмоор юм байна. 11-ээс 24 оны хооронд гэсэн. 11-ээс 24 он. Тий. Эртний сайхан бол биш шүү, эрт хэлжээ. Эртний сайхан биш ээ. Биш. Нөгөө оо саяхан Интернэшнл юугаар ярьж юм аа. Тий, яг үнэ. Тий. Оо. Энэ хүнд байна. Тий, Эртний сайхан интернэшнл хоёрын дунд юм биш үү? Бараг <laughs> цаг хугацааны хувьд. Тий, интернэшнл чинь 50-ад онд л байсан. Оо, тэр хараа. Тий. Тий. Дууны нэрээ харъя. 5. 4. Тоо моо орсон шүү дунд нь. 3. Яра. 2. Тий, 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 тий. Одоо. 1. Аа, байхгүй юу? Байдгүй. За баярлалаа. Өдрийг сайхан байлаа. Өдрийн ажилд амжилт. За. За. Сайн байлаа, сайн байлаа. Тулганд нь энэ Тий. өглөөний мэнд. Тулан л та. Аа, өглөөний мэнд сайн байна уу? Мөнхжаргал байна уу? За, өглөөний За, Мөнхжаргал асуудалгүй хариулчих уу? Юу билээ? Зуун лангийн жороол ус. Оо, тэр арай. Аян санаж гэнэ үү гэсэн. Мэдэхгүй нэрэл. Худлаа дуулахгүй гэ. Батмөнх Даян хааны аль хүн түмдийн долоон отгийг харьяалж исэн бэ? Батмөнх Даян хааны. Аа, би өчигдөр юу яасан шүү дээ. Амархан гэж жоохон тоглосон байхгүй юу? Хэлсэн бол хэлсэн. Ямар аймар юм асуудаг юм бэ? Гэрсэн зэг юм болоо да. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй, баярлалаа. Тоглол Та хэд чинь өчигдөр их том байсан шүү дээ. Яасан одоо та нараа муухай. Оо, ямар амархан юм асуудیں ерөөсөө тий гэсэн шүү дээ. Тэгсэн шүү зүгээр. Тэг яг хөө жоохон л хүндрүүлсэн тий. Тэг жоохон л. Гэхдээ энэ яг үнэнээ хэлэхэд энэ асуултууд өмнө нь ер нь дугаарууд дээр явж исэн. Тийм байх уу. Тийм. Тэгээд сэргээх бататгах. Тийм, сэргээсэн нэмсэн юм байгаа бас тий. Тийм. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Сайхан өглөөний мэнд хэн бэ? Ариун болдод. Амжилт хүсье. Батмөнх Даян хааны аль хүн түмдийн долоон отгийг харьяалсан бэ? Хоёр ихэр хоёрынх нь нэг нь үү? Тийм. Гоё явж байна. Аа. За яг нэг хариулт авна шүү. Тийм, ихэр хоёр чинь хэн гэдэг нэртэй байдаг билээ те. Ямар юу? Төр бол улс бол за улс болдны болов. Ихэр хоёр хүүгээ би худлаа түгүүлсэн байх шүү? Биш шүү, биш шүү. А тийм байна. Тэгвэл биш юм байна. Биш юм биш шүү. Аа, тэгвэл мэдсэн. За баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Тийм байх шүү. Ихэр гэхээр чи нэрээ тий тэд хүн биш гэсэн үг шүү дээ. Тоогоор бодохоор. Би чинь сая яг энэ дээрээ төөрлөө өртөө өөрөө. Өглөөний мэнд. Өглөөний мэнд ээ. За. Хэн гэсэн Хэн гэсэн бэ? Мөнх болд. Амжилт хүсье. Энэ Батмөнх Даян хааны аль хүн түмдийн долоон отгийг харьяаллаа? Өө, хариулт авч ёо. Оо, тэр араа дөрвөө мэддэг. Залхуу штэ. Арс бол юм байна. Арс бол дөрөвдүгээр хүн юм байна. Тэгээ хоёр ихэр чинь бол эхний хоёр хүүхэд шүү дээ. 1 2 дахь. Тэгэнгүүтээ саяны ярьсан нөгөө нэг нэрийг мартчих. Улс бол төр болд хоёр чинь 1 2 дахь хүн гэсэн үг тийм. Арс болд чинь бол тийм дөрөв. За, 12 жилийн дууг үргэлжлүүлээд дуулаарай заа юу. Чи яа л да. Хөрст аян ямар билээ? За, хөрст газрыг сэндийлээд байдаг. Хөрст газрыг сэндийлээд байдаг. Юу яасан юу жилээ гэдэг вэ? Алтай соёотой гахаа 12 жил. Алтаар нь ч юу юм бэ? Хэгээр эхэлж байгаа юм чи хэгээр жоохон. Авчи тий. Авна. Ер нь бол хөндлөн соёотой гахаа 12 жилээ гэдэг юм байна. Хөндлөн соёотой гэж юу? Хөрстөр эхэлсэн. Тий, тэгдэг юм байна харин. Хөндлөн соён. Тий, одоо гахааны соён гэж хөндлөж ургадаг юм байлгүй дээ. Зэрлэг гахааных юм мэдэхгүй. За хэн мэдэх вэ. За тэгвэл Цогтойж гээд кинонд арслан дайж ямар хүмүүсийг цаазаар авна гэж зарлигддаг вэ? Ямар хүмүүсийг цаазаар авна гэж? Аа, ийм хүмүүсийг цаазаар аваа гэдэг зарлиг болгодог. Радиогоо унтраахгүй бол хоцроод байгаа юм шиг үү шүү. За хөө одоо ямар хүмүүс байдаг юм бол? Одоо л эрэгтэй хүмүүс л юм бол. Цогтойж кино, арслан тайж. Эрэгтэй хүн. Эрэгтэй хүмүүсийг цаазаар авчвал гэдэг хэцүү дээ шүү дээ. <laughs> Гэхдээ манай эмэгтэйчүүдийг авбал бас хэцүү дээ. Ер нь хүн цаазаар авбал хэцүү дээ шүү дээ. 5 4 3 3 Сайн мэдэхгүй байна оо. 2. За баярлалаа. Баярлалаа, өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За дараагийн сонсогч шууд авъя өглөөний мэнд. Өглөөний мэнд. За өглөөний мэнд хэн бэ? За Саруул байна. Саруул амжилт. Цогтойж кинон дээр арслан тайз ямар хүмүүсийг цаазаар авна гэж зарлиг болгодог вэ? Аа нөгөө Далай ламд мөрдсөн хүмүүсийг. Яг үнэн. Ёстой мундаг. Монгол улсын иргэн Сингапур улс руу хэд хоног хүртэл визгүй зорчих хэрэгтэй билээ? Сингапурт. 90 юм болов уу? Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа холбогдсон. За. Элдв хариулт хэлэхээс өмнө өдөр түргэн таслаад Тэ ер нь нэг хэд хэдэн л тийм юу гэдэг те хоног байдаг шүү дээ. Тэд гээд нэг 3 3. Өглөөний мэнд. Өглөөний мэнд 3 Анхаа. За өглөөний мэнд. Анхаа дээр энэ яг таарцаа. Сингапур руу Монгол иргэн хэдэн хоногийн визгүй зорчих хэрэгтэй билээ? Аа яа. Паспорт Сингапур чинь паспортын төрөл хамаардаггүй тий. Оо мэдэхгүй. Бодлоо гэмдэлж байгаа хэлүүлэх гэж байна. Паспортын төрөл хамаарахгүй 30 байхаа. Зөв. Ер нь дийлэнх нь 30 байдаг тий. Тийм 30 зарим нь тийм 45 ав гэдэг лүү тийм ганц нэг тийм байдаг. За амьд хүн аргатай аргалын цог аргалын гал юутай вэ? Сая хэлчихэж байгаа биш өөрөө. <laughs> Санаатай бай л даа хичээ. Одоо чи санаатай уншдаг үлээ. <laughs> За амьд хүн. За тэгвэл алтан ширээ аль аймгийн сум бэ? Алтан ширээ. За алтан ширээ чинь юу ойрхон санагдаад тэгэхээр чанга буудаж байгаа. ойрхон байдаг штэ. Тэгэхээр чи одоо юу аах юм уу? Төв за худлаа шүү. Чанга бодвол авна шүү би шууд. Урагшаа явахад таардаг штэ. Дорногов аймаг уу. Ёо мундаг баярлалаа анхаа. За баярлалаа. Өдрийн ажилд нь амжилт. Баяр хүргэе. Баярлалаа ажил амжилт. За баярлалаа баяртай. Яаж хийж байгаа л ер нь тэгэл ялагч болчих юм те. Бодоо логикоор ухарч гаргаж ирээ. Хөнгөндөөд хөнгөдөөд байна. Дахиад хүндрүүлье. Өглөөний мэнд. За өглөөний мэнд. Ганаа нөө. Ганаа амжилт. Яармагийн гүүрнээс баруун тийшээ Чингис хаан олон улсын нисэх онгоцны буудал хүртэл нэг зам байна. Нэр нь юу вэ? Зам аа. Юуны зам гэдэг билээ? Юуны юу? Хин хурдны зам уу? Үгүй хурдны зам биш шүү. Би энэ нөгөө юу шүү. Нисэхийн тойрог хүртэл явж байгаа зам. Тий, Яармагийн гүүрнээс нисэхийн тойрог. Тий, нисэхийн тойрог хүртэл гэсэн үг. Тэр замын нэр юу вэ? Миний зам худлаа. Нисэхийн зам аа. Дэнч цав мав лөө юу лээ? <laughs> Гудамж руу ороод байна үгүй юу? Замын нэр ярьж байгаа шүү. Одоо албан ёсны нэршил гэх юм уу тий? Тийм, тийм. 5 4 4 3 2 1. За, холбогдсонд баярлалаа. Баярлалаа. Өдрийн ажилд нь амжилт. За. Дараагийн сонсогчдыг авъя. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Сүхбаатар. Сүхбаатар. Радиогоо унтраагаад өгөөрэй. Спикерээ ч юм уу? Радио байгаа. Шууд утсаараа ярихгүй бол хоцроод идэв шүү. За амжилт хүсье. Яармагийн гүүрнээс нисэхийн тойрог хүртэл явж байгаа замын албан ёсны нэр. Яармагийн зам. <laughs> Өдрийг сайхан. За баярлалаа холбогдсонд. Ингэдэг юм аа албан ёсны нэр нь. Өглөөний мэнд. Бано. Өглөөний мэнд харин болд. За өглөөний мэнд. ээ. За гурав дахь хүн. Гэхдээ юу хариулах гээд буудаад үзэхгүй юу дөө. Яармагийн замыг юу гэдэг? Наадамчдын зам гэдэг. Тэгэлгүй. Тийм ээ, наадамчдын зам. Наадам болдог байсан юм чи те тэнд чинь. Тийм шүү дээ. Хуучин. Монголчууд Мисэр гэж ямар улсыг нэрлэдэг байсан бэ? Египт тэгэл. Оо. Египт. Тэгвэл онцгой таалгая. Хар морь халтирч унадаггүй. Тэр халтирч цуцдаггүй тэр юу вэ? Хар морь халтирч цуцдаггүй. Цуцдаггүй юм байх гэдэг те. Тэгээд юм. Хөдөлгөөнтэй гэхдээ цуцдаггүй. Аа. Байнгын хөдөлж байдаг. Хариулт авъя 5 4. Орж ирэхгүй юм байна. <laughs> За, баярлалаа. За, баярлалаа. Сайхан өнгөрүүлээрэй, сайн байсан шүү. За. За, орж ирэхгүй байна. Өглөөний мэнд. Өглөөний мэнд Хаш Эрдэнэ байна. Амжилт За, хүсье. өглөөний мэнд Хаш Эрдэнэ те. <coughs> За. Хар морь хатирч цуцдаггүй. Тэр цуцдаггүй тэр юу вэ? Хар морь. Хатираад цуцахгүй. Манай найз Амраа. <laughs> За, Амраа амжилт. Биш байна, Амраа. Амраа чи шүү. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Өөр Амраа их гүргэр нөхөр байх нь те. Айгу цуцдаггүй залуу юм те. Өглөөний мэнд. Аа, өглөөний мэнд. За, хэн бэ? Эрдэнэ баяр. Амжилт. Эрдэнэ баяр. За. Энэ хар морь шүү дээ. Ерөөсөө хатираад байгаа мөртлөө цуцдаггүй юм байна, тэр юу вэ? Би 3 дахь өмнө үү? Тийм. Тий. Гэхдээ буудаж бас болно шүү дээ. Хар морь халтарс. Манай найз Бата ч юм уу. Шоргоолж. Гол юм. Гол юм байна. За, нэгэнт гол орсны хамгийн их устай гол чинь ямар гол билээ Монголын? Сэлэнгэ мөрөн байгаа шүү. Нээ зөв. Зөв штэ. Монгол ардын үлгэрт болдоггүй бор өвгөн хэдэн бор хоньтой гэдэг вэ? Долоон бор хоньтой гэдэг. Долоон бор хоньтой. За, тэгвэл тайчуудаас тараг хулгайлаад Чингис хаанд авчирч өгсөн жанжны нэр хэн билээ? Өө нөгөө За, нөгөө цусыг сордог хүмүүстэй. Тийм. Ямар вампир гэсэн. Амаараа шимэж яадаг гэдэг гэж гардаг үү тий. А цусыг сордог. Хортоос цусыг сорж гаргадаг. За. Цус сордог. Манай жанжиг яаж байна? Зөв ба. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй, баярлалаа. Баярлалаа. Үу. За, жоохон андуурн, жоохон яан тулгамд нь ойлгож байна. Баярлалаа. Гоё байна. 77 77 38 83 77 77 88 30. Өглөөний мэнд. Өглөөний мэнд 79 сайхан орцгоосон. 79 амжилт. Аа, өглөөний мэнд. 79 тайчуудаас тараг хулгайлаад Чингис хаанд авчирч өгсөн жанжны нэр чинь жанжин чинь Зэвгээ буруутсан шүү. Одоо Тийм. Орхол илүү боорч. Хол хаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За. За, энд төр завсарлаа мартцсан явж байна. А манай нэвтрүүлгийн дэмжин ажиллагч жинхэнэ эрх чөлөөний бэлэг тэмдэг Jeep Wrangler. За тийм, 2024 оны загвар нь 229 сая, 2025 оны загвар нь 250 сая төгрөгөөр одоо тусгай үнээр зарагдаж байгаа. Маш цөөн тоогоор зарагдаж байгаа. Тэгэхээр яарах хэрэгтэй. За, хаяг нь бол Хан уул дүүрэг Яармагийн гүүрний замд байрлах Jeep үзэсгэлэнгийн танхим. Тийм ээ. Тийм. За тэгээд Jeep Wrangler жинхэнэ эрх чөлөөг ер нь утгаар нь мэдрэх боломжтой. Тэгээд бүтээгдэхүүний тоо хязгаартай учраас та ер нь бол аль болох яараарай. Тийм. Утсын таалжгүй тий. Тэгье. За тэгээд утасны дугаар нь 77 18 11 11 77 18 11 11. Жинхэнэ эрх чөлөөний бэлэг тэмдэг Jeep Wrangler. Баярлалаа. Баярлалаа. Өглөөний мэнд. Өглөөний мэнд сайхан амарсан Наркан. За Наркан, амжилт амжилт. За хаана явж бол? Тайчуудаас тараг хулгай. Зэлэм. Зэлэм. Зөв. Сая зэлмэ гэсэн үү? <laughs> Тэгвэл жилбэ гэж явуулаа. Жилб гэж юу гэсэн үг вэ? Жилб. Оо юу вэ наа? Жилб. Аа. Жилб. Мөн дээр нь хамаатай юу? Манай нөгөө мал аж ахуйтай л ер нь хамаатай л юм байгаад байна. Аа, дээр нь хамаагүй юм байна. Жилб аа, жилб. Дээл нь хамаатай чинь шилб штэ. Аа, тэгээ мал аж ахуй болсгоо. Дээл гэсэн юм би бүр зээл гэж сонслоо. Йоо. Дээл. За юу? За, мал аж ахуйтай юу жилб гэсэн үү? Жилб тий. Жил Жилб. Жилб 5 Яа. 4 мал аж ахуй 3 Номоос моо саманд юм болоо. 3 2 1 баярлалаа. Өдрийг сайхан. За баярлалаа. Өдрийн ажилд амжилт. Сайн байсан. Хөөрхөн байсан. Хэцүү юм байна. Гэхдээ энэ бол жоохон хэцүү асуулт байх шүү нээрээ. Өглөөний мэнд. Байна уу? Аа, өглөөний мэнд. За өглөөний мэнд. Амарсан уу хэн бэ? Жаргал ах нь байна уу? Өө, Жаргал ахтай амжилт. За, айл аймагт байгалийн театр гээд театр байдаг бай. Байгалийн театраа. Уртын дуучид дуулна, морин хуурчид цугладаг. Тэгээд энэ Дундговь аймагт. Оо, тэр төхөлдгөө хэлсэн. Дундговь аймгийн Говь-Угтал сумын нутагт байдаг гэнэ. Их газрын чулууны дэргэд байдаг юм байна бүр. Тийм, их гоё газар. За, төрийн шагнал алтан гац одон дээр юуг дүрсэлсэн байдаг вэ? Алтан гац одон дээр үү? Төрийн шагнал алтан гац одон дээр. Юу одоо жишээлбэл Алтан гац зодонгийн ерөнхий одоо жишээл зураг нь юм уу? Голд нь байгаа нэг Тий, дүрс дунд нь зураг байгаа. дүрсэлтэй дүрсэлж хийсэн зураг, дүрс гэх юм уу юу нэ? Зураг. Голд нь байгаа дүрсээ. Тийм. Нөгөө нэг алтан гац чинь нэг юм модны хэлбэртэй штэ. Тэнгүүтээ тэр дотор нэг бөөрөнхий дотор нэг юм зураг байдаг штэ. Тэр нөгөө нэг хуучин юу л байсан штэ. Дээхэн үед бол одоо ямар байдгийг сайн санахгүй байна. Тэр төрийн одоо сүлд. Зөв. Яг үнэн. Яг үнэн. Морьтой тийм ээ. Тийм. Морьтой давхиж байгаа хүний те. Монгол ард улсын сүлд байгаа. Тийм, бүгд найрамдах Монгол ард улсын сүлд. Сайн байна, маш сайн байна. За. За. Тунгалаг Тамир кинонд Итгэлт баяны дансанд үхрийг ямар дүрсээр тэмдэглэдэг билээ? Үхрийг юм мэддэг хүнд ч ичмээр дамшигдаа гэд үзүүлж идэг те. Үхрийг ямар Энэ гадуураа гадандаа бөөрөнхийд нь бол юу лээ? Унахтай гөөч гэдэг билээ. Гурвалжин болвол үхэр болж байгаа маа гэдэг. Зөв тий. Үнэхээр сайн байна, баярлалаа. Ёстой. Өнөөдөр ялгаж боллоо шүү тий. Ажилд нь амжилт. За өнөөдөр ажилд нь амжилт. Баярлалаа. За та бүгдэд ажилд нь амжилт. Баярлалаа. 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 Айгүй их асуулт тийм байх шүү. гэсэн чинь. Мундаг байна шүү. Мундаг байна. Өглөөний мэнд. Өглөөний мэнд төрье. Гамбаа байна. Гамбаа амжилт. Монгол ёсонд уулан хээ юуг бэлэгддэг вэ? Уулан хээ юу бэлэгдэл? Ер нь тийм уулны дүрстэй хээ гэсэн үг үү тий? Тийм. Тийм. Хээнүүд ч ер нь өөр өөрсдийн бэлэгдэлтэй тий. Аа сайхан аж амьдрал байгаль дэлхийн тогтун байхыг л бэлэгдэх байлгүй дээ. Аа тийм ээ яваа. Байгаль дэлхийг л бэлэгддэг юм ерөөсөө. Тийм байна, тийм байна. За тэгвэл 12 жилээс гоёмсог бардам өрнүүн явахыг аль нь бэлэгддэг? Гоёмсог бардам өрнүүн. Аа. Туулай биш болсон тий. Тийм, туулай ямар ч биш. Өрнүүн. Гоёмсог бардам гэхээр замарсан гахаа бол бараг биш байх. Яаж байгаа манай гахаа. Гоё. За энэ би луу юм болоо л гэж бодож байна да. За баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Мундаг шүү. За өдрийг Логик бол гэхдээ их зөв байна тий. Өрнүүн гэхээр чинь тий. Тий, санаанд бас тий. Үнэн. Тий. Тэгтэл л. Өрнүүн тийм хөдөлгөөнтэй юу гэдэг нэг тийм амьтан чи одоо юу байх юм бэ? Өглөөний мэнд. Өглөөний мэнд хүн алдан. За хүн алдсан. За амжилт. 12 жилээс гоёмсог бардам өрнүүн явахыг аль нь бэлэгдэх вэ? Гоёмсог бол өрнүүн. Тийм. Луу гахайг их гоёмсог тийм тий ихэмсэгдүү тэгсэн мөртлөө нэг тийм юу амьтан байх гэдэг байна. Өрнүүн одоо хөдөлгөөнтэй гэх юм уу тий. Азарган тахиа. Эй зөв. Үгүй 12 жилд азарган тахиа гэж байхгүй. Тахиа. За Европын байгууллагуудын хөрөнгөөр тахийг Монголд эргүүлэн нутагшуулах ажлыг хэдэн онд хийсэн бэ? Тахи Монголд нутагшуулах. Тийм. Энэ бол нэлээд хэдэн жилийн өмнө. Тахийг Монголоос гаргаад тэгээ өөрөө тахигүй болоод буцаад Монголд нутагшуулсан тий. Тахийг Монголд Энэ чинь хустай нурам 21-р зуунд гарцсан уу? Мэдэхгүй. Арай гараагүй. Ингэж би 1990 хэдэн оны тэр болох? Харин за 1 2 жилийн юутай л ах уу. 1991 он. Зөв. За 1992 онд гинэ. Тийм байна, сайн байна. Тусалсан шүү. Баярлалаа. Уруулын доор ургасан хэсэгхэн сахлыг юу гэдэг билээ? Живэр сахал гэдэг лөө. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй баярлалаа. За баярлалаа. Ямар гоё тасал вэ гэсэн. Яа. Яа, ийм амархан асуултан дээр. Уруулын доор одоо энэ юм биш үү? Энэ жижигхэн энэ хэсэг юм биш тий. Тийм яг үнэн, яг үнэн. Энэ чинь нэг сонин орох тийм аа энэ сахал чинь. <laughs> Өглөөний мэнд. Өглөөний мэнд сайхан амарцгаасан. Сайхан. Хэн бэ? Баатара байна. Баатара амжилт. Баатара. Яг уруулын доор ургасан хэсэгхэн сахлыг юу гэдэг вэ? Уруулын доор ургасан тойрсны хуудас. Тий. Нэг 5. Оо ч юм уу ч юу лээ? Тийм юм байх. Ууж ч нөгөө нэг хантааж үст юм эмэгтэйчүүд. Аа ямар сахал гэдэг юм бол? Үсгийнх нь тоо бол адилхан. Хариултаа авъя. Уужтайгаа адилхан үсэгтэй тоотой. Ууж. За хариулт авахгүй юу? За байцаарай. Аа ч юм уу нэг тиймэрхүү юм байдаг. За баярлалаа. За авчих юм уу дөө? Оож моож гэдэг чинь. За тэгээ. Авчих уу? Авъя те. Ооч сахал. Ч. Оож ч биш ч. Гэхдээ ууж бол гоё шүү. За 11 сарын 23-наас 12 сарын 21-ний хүртэл хугацаанд төрсөн бол юуны орд байх вэ? 11 сарын 23-наас 12 сарын 21 аа. 11-ээс 12 сар л гэсэн үг ер нь бол. 5. Тэгэхээр хавьд төрсөн хүн амьтан байна уу таньдаг? Матар юм болов уу? Ай. За холбогдсонд баярлалаа. Мундаг байлаа гэхдээ. За энэ дараа хөөрхөн хариултууд орж ирээд штэ. Тэрний өмнөх мөн гэсэн байх шүү. 77 77 38 83 77 77 88 30. Өглөөний мэнд. Аа, өглөөний. Сайхан амарсан уу хэн бэ? Аа, сайхан. Бааз байна. Хэн гэсэн бэ? Бааз. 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 За. Нөгөө бааз. За. 11 сарын 23-наас 12 сарын 21-нд хүртэл ямар орд гэдэг билээ? Юуны орд гэдэг билээ? Мм. Хариулт байна уу? Байна уу? Тоолж. Аа, тоолж байгаа юм уу? Аа. Жоохон чимээтэй тоолох тасдах гээд шүү. 5 Тий, ямар ч сан энэний өмнө чинь өмнөх нь бол 3 Яг шиг өмнөх нь бол юу? Байхгүй юу? За. За баярлалаа. Нэг нь бодчих байсан хэдэн ордноос. За. Аа, баярлалаа. Ном. Зөв. Байж битгий таслаарай. <laughs> Ном шүү. Яг тоолж явах. Яа. За, бүр зүрх савлуулчихлаа. Тоолж явах хоёр сандаргаад. Тал талдаа сандараад байсан байна. Тэгсээ тэгсээ. За, дараагийн асуулт нь. Монголчууд шагаа тоглохдоо морь буугаараа молор эрдэнэ өөдөө хонь буугаараа хотоороо дүүрэн хоньтой болоороо гэдэг бол тэмээ буугаараа гээд юу гэдэг вэ? Тэвэр дүүрэн болоо. Тийм, морь буугаараа молор эрдэнэ минийх болоороо гэдгийг бол мэднэ. Хонь буугаараа хотоороо дүүрэн хоньтой болог гэдэг юм байна. Тэмээ буугаараа сум гэсэн үг нэ нум. За, тэмээ буугаараа Ер нь л нэг тийм арвижих марвижих тал руу л бэлэгдээд байна те. Арвижих, өржих, осон олон болох. Тийм те. 5 4 манай хүн айгу нам болчихно алга болчихно. 3 Тоолж байгаа юм уу? 2 Баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Манай хүн зурхаа ч юм уу бүх юмыг тоолоо шүү. Өглөөний мэнд. Аа, өглөөний мэнд Бат-Эрдэнэ байна. За өглөөний мэнд. За, юу шагаа тоглохдоо морь буугаараа молор эрдэнэ өөдөө хонь буугаараа хотоороо дүүрэн хоньтой болоорой тэмээ буугаараа дүн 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 дүн. Юу гэдэг вэ? Тэрэг дүүрэн ноостой болоорой. За баярлалаа. Арай биш байна. За өдрийн ажил. Тэгээ гоё сэтгэж штэ. Тий. Тий, гоё л юм байна тэрэг дүүрэн ноостой. Тэгэхдээ арай жоохон зөрсөн шүү. Өглөөний мэнд. Радиогоо унтраагаарай өглөөний мэнд. Аа, өглөөний мэнд. За өглөөний мэнд. Эрдэнэ байна. Эрдэнэ амжилт хүсье. За тэмээ буугаарай дэн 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 юу вэ? За хариултаа авъя 3 дахь шүү дээ. Тэмээ буугаарай тэнгэрээ дүүрэн эрдэмтэй болог гэдэг юм байна. Тийм. Оо тийм үү. Тийм байна. Гоё л үг хэлдэг юм байна тийм Тийм байна. Тийм байна. Тэгвэл Сүхбаатар аймгийн төвийг юу гэдэг вэ? Баруун урт. Баруун урт. Хариулж байна те. Компьютерийн гарны Т үсгэн дээр ямар монгол үсэг байдаг вэ? Тий. Яа энэ чи юу асуулт шүү. Компьютерийн гарны Т үс Т үсэг. Т. Зүүн гараараа дарах нь тий. Тийм зөв. Зүүн гарынхаа дээгүүр хавьцаа. Одоо болов шүү дээ. За ёстой мэдэхгүй байна одоо буудъя та. За тэгээ. Ж үсэг мүсэг гэдэг юм лөө. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Баярлалаа. Ойрхон ойрхон. Ойрхон өнгөрсөн шүү. Би бичээд үзээдхье. А энэ үсэг байт юм байна шүү дээ. Ийм үсэг юм байна шүү дээ. Өө тасарчлаа. 77 77 38 83 77 77 88 30 дугаар дээр тантай холбогдож байгаа. Ер нь сонсогчдоо хэлэхэд <clears throat> радиогоо унтраагаад утсаараа ярихгүй бол хоцордог. Тэгээ хүлээгээд байдаг. Дээрээс нь цаг алдахгүй л олуулаа холбогдвол гоё шүү дээ. Тийм шүү дээ. Өглөөний мэнд. Байна уу? Байна. Өглөөний мэнд. За өглөөний мэнд. За ямар асуултан дээр орж нэлээ инх бат байна. Амжилт хүсье их бата. Компьютерийн гарны Т үсгэн дээр ямар монгол үсэг байгаа вэ? Өө энэ ч одоо яагаад дандаа компьютерийн гарны үсэг орж ирээд байна за. Технологийн 900. Өнөөдөр анх удаа л орж ирж байгаа шүү дээ. Үгүй өчигдөр орсон юм аа. Урд ч За Т үсэг Т англи үсгийн Т үсэг тий. Англи Т. Би уг нь тэрнээс хойш явцаргүй халсан юм аа. За би ч нөр 5 4 Зүүн гараараа бичдэг ер нь. 3 Зүүн гар нь аль хуруугаар таард юм бэ? 2 Э үсэг. Оо зөв. Э, тий. Долоор хуруугаар яг дарж таардаг шүү дээ. Яг Т үсэг. Бөөрхий гэж юу вэ? А? Бөөрхий. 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 Гэж юуны нэр вэ? Бөөрхий. Бөөрхий гэж чи одоо юу юм бол? За мод бөөрхий. Үгийн язгуур нь зөхөө да. Бөөрхий. Манай нөгөө нэг багш ингэж хэлж байж үлээ. Б өө-гөр эхэлсэн юмнууд ер нь ихэвчлэн дугуй тойрог дүрстэй гэдэг. Яг тийм л юм байна байна л да. За байл бодъё доо. Бөөрхий. Одоо бөөрхий. Бөөр мөр одоо Бөөр гэдэг бол битгий ингэж юм шиг би дурджээ. За. Хариулт байна уу? За, За баярлалаа. Өдрийг сайхан Өдрийн ажилд амжилт. За. За. Мундаг байна уу? Цаана нөхдүүд бужигнаа л байна те, хичээл сургуульд явж байгаа бас тэнд гоё гоё. Албандаа түгжирж байгаа хөө манайх одоо. Ер нь түгжирж байгаа байхаа те, түгжирж гинүү бичээрэй. Бид мэдэхгүй байгаа шүү дээ. Өглөөний мэнд. Байна уу? Байна уу? Нэгэ нэгэ. Байна уу, Шонхроо шонхроо бүргэд байна. Сайн уу, хүн байна уу? За, байхгүй юм шиг байна. Дараагийн хүнээ таслаад авчөө. Өглөөний мэнд. Аа, өглөөний мэнд. Сэлб байна. Сэлб амжилт. За, сэлб бол хариулж чинь дүү тий. Тийм. Бөөрөнхий гэж юу вэ? Бөөрөнхий. Эрдэнийн чулуулгийг хэлдэг лөө. Ээ зөв. Маш зөв, маш зөв. Эрдэс чулуулаг. Монголын нууц товчоо хэдэн бүлэгтэй билээ? Нууц товчоо юу? Нууц товчоо бариа сууж штэ. Өнгөрөө бэ. Хэд гэж? Аа. За, бараг цогчээ би нэгэ. Нэр энэ хажууд байна штэ. Чи юу лээ 6 юу лээ? Нөө чи тулсан чинь 5 4 3 За тоолж л энийг болонгот. 1 орцоо. За, хэлээ хариултаа. За. Нэр хэдэн бүлэгтэй гэдэг лээ? 12 бүлэг үү? Аа зөв. Яа. Зовоож өгөх юм ба. Би бол нөгөө нэг сартай адилхан гэж цээжилчихдээ. 12 сартай адилхан гэж цээжилчихээр амар байт юм байл. Тийм шүү дээ. Үндсэн хууль үндсэн хуультай андуурах. Үндсэн хууль 6 яг үнэн энэтэй андуурах. Тийм. За, дахиур хогны сав ямар өнгөтэй байдаг вэ? Дахиур хог. Ногоон цэнхэр янз янз байдаг. Ногоон байдаг. За, ер нь дийлэнх нь ногоон. Зөв. Логикоор нөгөө л үзэхэд тий. Ногоон тий. Ногоон. За, баярлалаа ялагч боллоо. За баярлалаа. За тэр ажиллана. Зүгээрээ. За баярлалаа. Яаж ийна? Өө. Аа, ингээл хөөгөөл болохгүй бол мэдэхгүй ч гэсэн хөөгөөл болж ш тий. Тийм. Гайгүй амархан шүү дээ. Худлаа хариултанд дараа сууж байгаа. Өөрөө яг хариултад дуусаа шүү дээ. Гэтэ би нөгөө нэг яг нөгөө хоёрыг нөгөө нэг юмнуудаа хийдэг байхад квиз дээр ерөөсөө 100 авч үзээгүй шүү дээ. Тийм үү? Тийм, мэдэхгүй л байхгүй юу? Өглөөний мэнд. Байна уу? За, өглөөний мэнд. Сайхан амарсан юм бэ? Сайхан болсон. Ончин сүрэн байна. Ончин сүрэн. За. За, жоохон гоё ч юм шиг хэцүү ч юм шиг асуулт. Монгол улсын мөнгөн тэмдэгтийн серийн дугаарын тоо нь хэдэн оронтой байдаг вэ? Монгол улсын мөнгөн тэмдэгтийн серийн дугаар тий, нөгөө аз маз гээл бид нар чинь бас яадаг тий. Тэгээ тооных нь орон хэлж байгаа шүү. Үсгнийх нь хоёрыг нь хасчий. Бас тоо бодулнаа. Аз гэсэн тоотой бол гоё юм аа хадгалдаг аз биш. За, юу вэ? Мөнгө хараа төрөмж рүүгээ явцнаа чинь. 7 оронтой. Оо. За, зөв. Нийлбэр нь 21 бол азын юу юм уу гээл бас янз бүрийн юм байдаг тий. Монгол орны хамгийн хойд цэгийн нэр нь юу вэ? Монгол шарын даваа. Нэ тэгэлгүй. Хадагны ногоон нь ногоон өнгөтэй хадаг юуг бэлгэддэг вэ? Ногоон өнгө. Аа? Ногоон өнгөтэй. Аа. Таван өнгийн хадаг байдаг шүү дээ. Ногоон нь юуг бэлгэддэг вэ? Тав. За, одоо өнгөөр нь ингээ бодоод үзлээ. За, одоо яж гараа. Байж нь 3. Ногоон нь хамгийн доор нь ногоон хамгийн доор. Тий. Болоо. Газар эд баялагын ингээд газрыг бэлгэддэг юм болов уу? Газар нь ч газар байх. За За аваа явъя тий. зөв ер нь бол. Тийм, газар дэлхий, газар дэлхийн аривчхийн бэлэгдэл болдог. Тийм, эд баялаг. Зөв. За баярлалаа. Баяр хүргэе. Өдрийн ажилд амжилт. Амжилт. За баярлалаа. За. Гэтэ ер нь ялчгүй л хэлчихэж байгаа юм чинь тий. Хэлж байна. Тий. Өглөөний мэнд. Өглөөний мэнд Саяны Бат-Эрдэнэ. Саяны Бат-Эрдэнэ дахиж холбогдохгүй шүү өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Саяны Бат-Эрдэнэ маргааш холбогдоорой. тэгээрэй. Яасан гоё орж ирж байгаа юм. За 77 77 38 83 дээр дараагийн хүнийг авч байна. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Сайхан амарсан уу бэ? Баачка амжилт. Баачка. Баска. Баска. Аа за Баска явж шээ. За 1924 онд Галб гэдэг нэртэй сумаа энэ сум байгуулагдсан юм байна. Галба. Тий, Хадан хошуу гэдэг газарт анх байгуулагдаж байсан. Одоо энэ сумын нэр юу вэ? Аа, одооных нэр нь тий. тий. Галб гэдэг сум юм уу тий? 24 онд Галб 24 онд Галб гэдэг байсан. Тэгээд шипэн нь болохоор Хадан хошуу гэдэг газар байгаа анх байгуулагдсан. Дахиад өхөөлөх үү? Жоохон баян сум. Жоохон халуун газар. Халуун газар. Одоо говь руу юм байна тий. Аа, дунд говийн болоод. За эндээс илүү төхөөлөх бол боломжгүй. 5. Дунд говийн сум юм уу тий? Үгүй худлаа ярьж байгаа. Ярьж байгаа. Энэ хүнд ер нь итгээд тийм ээ. Энэ хүнд итгэснээс эрхийн хүнд итгэе. Би чамайг блоклоо. 3 2 1. Дунд говийн төлөө луус. Яг. За баярлалаа. Өдрийн ажил нь амжилт. Яа, ингэж гэнтдэг байхгүй юу? Өглөөний мэнд. Аа, өглөөний мэнд. Аа, за манай айгүй гоё орж ирж тахаа сайн байна. 1924 онд Галб гэдэг нэртэйгээр байгуулагдсан Хадан хошуу гэдэг газарт байдаг сум юу вэ? Би бол их халуун газар гэж дөхүүлээд байгаа. Би бол Баян сум гэж дөхүүлсэн. Баян, тэгээ халуун газар, тэгээ Галб гэдэг нэртэй байсан, Хадан хошуу гэдэг газар байсан. Аймар олон шив биш. Саяны хэлснүүд бол үнэн шипи. 5. Өмнө хувьд байд юм. Мэдэхгүй. 4. Сумын нэр асууж байгаа шүү. 3. Сумын нэр 21 миллион. 2. Одоо тодон Халуун гэдэг дээр нь та юу? Хан хонгор уу? А? А? Хан хонгор уу? Хан хонгор гэсэн үү? Өдрийг сайхан өнгөрүүлээрэй ахаа. За биш байна. Баярлалаа. За уучлаарай. 77 77 38 83 дээр дараагийн сонсогчийг авъя. Өглөөний мэнд. Аа, өглөөний мэнд боллоо байна уу? За өглөөний мэнд ээ. Гурав дахь хүн гэхдээ юу хариулах уу? Аа, хариулъя. За. Аачих юм уу? Оо, цаана ч юм уу ширүүн байна даа. За хариултаа авъя. 1924 онд Галб нэртэй байгуулагдсан Хадан хошуу гэдэг газар байдаг сумын нэр. Өмнө бовын хан богдом. Тийм ээ. Маш зөв, маш зөв. Халуун газар гэдэг чинь тий. За тэгвэл замын хөдөлгөөний дүрэм яг зам дээр таарч байгаа. Замын хөдөлгөөний дүрмийн хориглох тэмдгүүд нь ямар өнгө, ямар хэлбэртэй байдаг вэ? Улаан цэнхэр цагаан цай бөөрөнхий хэлбэртэй. Аа, зөв. Үгүй ээ. Цэнхэр хаана орж ирээд байгаа? Цэнхэр чинь Яг уу тий өнгөрөлөө сая. Унгаач. Наа тэмдэг чинь биш. Цагаан дээр ер нь улаан байдаг ихэвчлэн тий. Тэгээд дугуй байдаг. Зөв. За тэгвэл Морьтой чулуусай гэдэг кино байдаг аа. Янжмаагийн дүрийг хэн гэдэг хүн бүтээсэн бэ? Янжмаа. Уралдах уу? Тэгээ уралдъя. Хөөрхөн тий. Уралдъя гэдэг тий. Аа. Одоо нэрийг ярьсан санахгүй байна дээ яана. Яана буудандаа одоо дагах нь уу, дагуулах нь уу, харах уу? Харъя. 5 4. За явсан мэдэхгүй байна аа. За өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За өдрийн ажилд амжилт хүсье. За нэг мэт цаг болчихсон байна тийм байна. За юу яач? Энэ хариултыг хэлэхгүй. Хадгалах юм уу? Тий, ирэх 7 хоногт хүлээгээрээ 7 өдөр хүлээж ирээ. За өнөөдөр чинь Тэмүүр ялагч болсон, Сүхбаатар ялагч болсон, Пүүжээ ялагч болсон, Анхаа ялагч болсон байна, Жаргал ялагч болсон байна, Сэлэв ялагч болсон байна, Ванчин сүрэн ялагч болсон байна. Энэ хэддээ бүгдээрэнд нь баяр хүргье. Өдрийн ажилд нь амжилт хүсье. Өнөөдрөөс дуурайд өгөөрэй. <laughs> Тий. Өө тэгтээ бас 9 цагаас юу байгаа шүү. Нөгөө тал нэвтрүүлэг байгаа шүү. Хамт байгаарай. Хамт байсан танд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За.